Адра Монгол олон улсын байгууллагаас хэрэгжүүлж байгаа Next Gen Celebration Mongolia төслийн оптимизм буюу өөдрөг үзлийг хүүхд багчуудаа түгээх мөн сэтгцийн эрүүл мэндийг дэмжих туслах зорилготой миний найз лекц өдөрлөг боллоо. Сайн найз гэж хэний хэлэх вэ? Сайн найз байхын тулд яах ёстой вэ? Бусдыг дээрлэхгүй байх, ялгуурлан гадуурхахгүй тулд юунд анхаарах, хэрхэн бие биедээ сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх талаар ярилцсан, илтгэл тавьж нэгдсэн ойлголтыг өгсөн юм. Эхний хүч нөгөө олонгүй далай гэдэг шиг найзуудтайгаа ярилцах юм бол шийдэхэд илүү дөхөм амар байх болно. Яг тэгвэл миний чадахгүй байгаа зүйлийг найз маань надад заагаад өгч болно те. Тэгэхээр нөгөө хамтрах мөн найзынхаа одоо зөвлөгөөг сонсох гэх мэтчлэн ярилцвал илүү асуудлыг хөнгөн шийдэх боломжтой. Хоёр арга байдаг аахгүй. Тэр нь болохоор яг нэг бол эхлээд би яг өөрийнхөө зорилгын тухай боддог. Яг чи зорилгынхоо төлөө байх юм бол өөрийгөө зоригжуулаад за энэ юу нэрэ гайгүй юм байна штэ. Би илүү энийг ингээд даваад гарч чадна гэсэн итгэлтэй болж чаддаг. Хоёр дахь нь болохоор яг хүнд хэлж чадахгүй бүр яг доктороо хадгалаад байхаар бас хэцүү гэж би түрүү хэлсэн штэ. Тийм болохоор яг өдрийн тэмдэглэл хөтлөх бол бас илүү зүг гэж боддог. Дайлалах өөрийгөө тайван байлгаж одоо тэг өөртөө яг хэцүү байгаа зүйлээ дэлгэрэнгүй хүмүүс тайлбарлаад яг одоо яг өөртөө хэцүү байгаа зүйлээ ядаж хүнд хэлж чаддаггүй маа гэхэд тэмдэглэл дээрээ бичээд ч юм уу өөрийгөө нэг тайвшруулах хэрэгтэй л гэж боддог да. Ер нь ингээд сэтгэл санаагаа доктортой айлгаад юмыг ингээд эргээр хараад сөрөг зүйл бодохгүй. Тэгэд хүнтэй сайн ойлголцоод найзтайгаа ярилцаад энээр энэ тэгэн одоо эн чинь тэгэн штэ нэрээ гэд ойлголцол тийм ба. Сэтгэлийн эрүүл мэндийг өөдрөг байхаас чинь би бол байнга өөдрөг нэгээж идэг хүн тиймээ тэндээ ч нийслэлээ гайг байдаг гэж бодож байна. Бас дээрээс нь сэтгэлийн эрүүл мэнд зөв байхад ч ганцаардахгүй байх хэрэгтэй. Өөрийгөө хөгжөөл, өөрийгөө зөв зөв рүү сарь, өөрийгөө илүү тултан дээр ингээд дээшээ гараад хичээж илүү дээшээ тэмүүлэндээ. Мөн төслийн багийнхан арх тамхи хор зуршлаас татгалзаж гэр бүл найз нөхдөдөө сайн харилцаатай байх нь өөдрөг үзэлтэй байх, сэтгцийн эрүүл мэнд доктортой байх чухал алхам гэж хэлсэн юм. Манай төслийн нэг хэсэг бол манай төслийн гол одоо зорилтууд бүлэг 12-оос 15 насны өсвөр үеийнхэн байгаа. Тэгээ энэ үед бол хүний сэтгэл хөдлөл те өөрийгөө мэдрэмжээ илэрхийлэх, өөрийгөө илэрхийлэх, сэтгэл хөдлөлөө мэдэрч ойлгох энэ хамгийн чухал үе байдаг. Тэгээд 12-оос 15 насныхныгээ танд ямар нэгэн асуудал бэрхшээл байгаа бол тухай бүрэн найз нөхдөдөө эцэг эхтэйгээ багш нартайгаа заавал хуваалцаж ярилцаарай гэж уриалж байна. Тус арга хэмжээнд сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, Монголын сайн дурахны төв, төсөлд хамрагдаж байгаа Баянзүрх дүүргийн 84-р сургууль, Сонгон хайрхан дүүргийн хөгжил сургуулийн сурагчид эцэг эхийн хамт оролцлоо. Хамтдаа мэдрэмжээ шеэрлэе.